Тонорвоо овогт Бата Бэртүү Гомбосрон овогт Бат Өлзийн нартай сумын аварга малчин болсонд нь халуун баярыг хүргье гэсэн хүндэтгэл бэлэг мэндчилгээ. Уюудмынхаа нар сүүлдийг өндөр төргөж ива. Өргөн дэлгэр сайхан өнөр өтгөн 11 үртэй айлын отгон дүү билээ. Отгон дүү минь чамдан урьдчилан хорвоогийн онцгой дүүрэн бүхнийг эрвэлдэн гэгээлэг сайхан бүхнийг хүсье гэсэн хүндэтгэл бэлэг мэндчилгээ. Зориулан илгээснийг уламжлан баярт байдгийн сэтгэлийг уламжлан мялахаар залгаж байгаа. Байна уу? Байна байна. За, тэгээд энэ сайхан үдшийн мэндийг хүргье. Сайхан үйлчиж байна уу? Сайхан сайхан үйлчиж байна уу? За, Тонорвоогийн Бата гэж хүн байна уу? Байна. За, яриадах. Байна уу? Бай, сайн байна уу? Сайхан үйлчиж байна уу? Сайхан сайхан үйлчиж. Сайхан. За, Өлзийн ерөөлт өнгөт орчлонгийн чаргал дүүрэн өнөөдрийн энэ сайхан үдшийн мэндийг танд хүргэе. Мал сүрэг тарган тавтай сайхан үйлчиж байна уу та? Сайхан сайхан үйлчиж. Сайхан. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Яг тэр хотоос ах эгч нар явуулж байгаа юм болов уу? За, тэгэлгүй яах вэ? Өнөөдрийн энэ өнгөт орчлонгийн жаргал дүүрэн өдрийн мэндийг амар мэндийг иргэнхэн мэндчилж эрхэм сайхан дүү нартаа голом 20 жилийн босгон дээр сумын аварга малчин болсонд нь халуун баярыг хүргье. Нарны даллагтай газар дээр хэдэн мал аал гэж намрын дунд сарын 15-ны тэнгэр эжиглэсэн цаг цагийн үерт дөлхөөн алдаж эвдэрлгүй цалиг түүх улбаалж өвгдийнхөө нутагт эзэн суусан шишиг дарсан тонондон утаа зуусан хадагтай ширмэл тойруулах тэрэн азийн дүрм бэрэгтэй давхиад буухад цойжгүй малчин таных даянд ганцхан цуурга сэтгэл дүүгийн минь амьдрал дүүгийн минь гэр бүл юм шүү. Дүү Тонорвоо овогтой Бата Бэрдүү Гомбосрон овогтой Батүлцийн нартаа сумын аварга малчин болсонд нь халуун баярыг хүргье. Нэгэн айлын 11 сайхан өнөр өтгөн айлын үрсийн отгон дүү билээ. Аавынхаа ээжийнхээ нэр сүлдийг өндөр төргөж алдар суугаан батжуулан яваа дүүдээ халуун баярыг хүргэе. Аав минь аймгийн алдарт яаж байсан том сайхан хүн мөнхтөр гэж алтан төлийн эзэн дунд хүү том баяр нь аймгийн аварга малчин харин алдар суугийн удаалан жаргаж улбаалан булган сүлээр өртөөлөн жимэлж отгон хүү Батааны хүү сумын аварга малчин болж байгаад бид бүхэн маш их баяртай жаргалтай байна. Дүүгийн минь өссөн бие нэрвэл эрхэлсэн ажилдаа манлайлж асаасан галынхан дүл бадамлан дүрэлзэж амьдрах орчноос жаргал амжилт бүтээлээр халигж байг цалгиж байг. Хүндэтгэсэн 10 ах эгч нар болон тэдний гэр бүлүүдээс дүүгийнхээ гэр бүл дүүрэн баяртай сайхан бүхнийг хүсч сэтгэлийн цацал мэлая. Угтан оржвэ угтах жилдээ урамд итгэсэн амжилтаар дүүрэн гал морин жилдээ гайхан сайхнаар аймгийн аварга малчин удалгүй улсын аварга малчин болохын урам дүүрэн ерөөлийг дүүдээ өргөе. Хайртай шүү гэсэн байна. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Тэгэхээр та хайртай эрхэм ах эгч нартаа зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, эгч нартай баярлалаа шүү. Та бүхэндээ ашгаагаар энэ яваа шүү гэдгээ ах эгчтэй баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуун цацлыг та хоёртоо гэргийд нь танд хөөрхөн үрсэд нь гэр бүл хайртай бүхэнд нь зориулж энэ сайхан одоо угтаж байгаа жил амжилт бүтээлээр дүүрвэн за тэгээд төлийн гарзгүй эрхэм сайхан ажил үйлс нь сэтгэлчсэн санаачилан бүтсэн сайхан жил байг мал маллах их ухаанд нь цалгисан их амжилтыг ах эгчээс нь хүсье гээд нэгэн дууг зориулжээ. Та минь харин утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. Хурундан бүгж жихэндэн эмэг зүг гэхээсэн хурц түргэн морьдон цул мөнгөөр хазаарлсан мэдэл сүр албан тушаал хөөцөлдөхийг мэчин жилийн ааш зуднаас дордбодсон эзэн Чингисийн голомт төрөл зэнхэн байхад уулс дэрдэж хонь мал ноолслон бор гэрдэн утаа үнэрлэж яваад л үхийдэ гэж учирлах цасан шуурга хэрж уулстайгаан хамт даарсан цагийн шурга ширж улстайгаан хамт зүдэрсэн чулуу ирлэн хурдлага. дахь салхин зэв хүлгээн цуутай наадмын тэнгэр дор нар зөв гаргасан эцэг минь малчин, ижий минь малчин билээ. Ингэхэд би чинь хаана унасан хэний хэн билээ? Хан орчлон зартай нууц товчооны морьдыг хар тугын дор сүргээрэн барьж эмээлэлсэн чулуу үрлэн хурдлах салхин зэв хүлгээн цуутай наадмын тэнгэр дор зөв гаргасан арвин буянтай малаан бурханаас надан илүү дахисан агваа ихэн мэддэг агваа их улсын үргэлжлэл ийм л сайхан дүүгээрэн эрхэмсэн ах эгч нь бахархаж байна шүү. Халуун баяр хүргэж халигсан их амжилтыг дүү нартаа хүсье. Удахгүй улсын аварга малчин болоорой. Буурлын буяныг буудаа таримд таривжуулах бурхан шүншигтэй Монгол малчин яруу алдарт дүү нартаа дахин дахин баяр хүргэж амжилт хүсье ах эгч нар нь. Хотонд нь сөрөг налааж, хойморт нь нар тулгаж, хурдын хусур үнэн дан гавчуулж, хуйтай худгаан ханандаан өлгөж, хурхан эмэн галдаан өргөж, хөөсрөх сүүгэн зэлэн дээр дүүргэж, архад нь айраг бар хайж, аманд нь хишиг тогтож, ажил бүтээмжээр дүүрч, амьдрал нь үелээр өнгөлөгдөж, авгын буурин дээр галаа манаж, аваргын хүндэтгэлийг өөдөн заллаа. Үүрээр эргэлэх эртэж вэлстэй, үлгэрлэл ахуйчин их төлөвтэй, зоргоор байдаггүй байгалыг сөрөс хийгээ давжгадаг, золоор эрх чөлөөг бүтээц хийгээд нөөцөлжигдөг. Зүггүй их хөдөлмөрийн үр шимээр замаан тордож тосдог бүтээлчид загалаад бэлчихэд тал дүүрэх зүслэж дийлэхгүй их буяны эзэд дүү нартаа халуун баяр хүргье. Дүү нарын минь дүүрэн их заяа дагш дүүрэн цалгиж санасан хүссэн уйс бүхэн сав дүүрэн бялхан биелэж бодсон бүхэн нь богц дүүрэн биелэг бодол хүслийн дүүрэн ерөөлийг дүү нартаа өргөн дэвшүүлэн мэндчилье. 10 ах эгчээс нь аз жаргал ивээл ерөөлийг хүсье. Ах эгчийн гэр бүлүүдээс амжилт бүтээлийг ерөөн талбий. За тэгээ сайн сайхан бүхний дээдийг танд болон таны гэр бүл амьдралд хүндэтгэн ерөөн хүсье. Сансандаа хүр сар байснаа атгаж яваарай. Энэ сайхан дэлгэр жилдээ илүү ихийг бүтээгээрэй. Сүрээр дараг чимээх гал морин жил гайхан сайхан бүхнийг таны амьдралд үе удам хайртай бүхэнд авчрах болтугай. Баяртай сар шинэдээ сайхан шинэлээрэй. За баяртай сар шинэдээ сайхан шинэлээрэй. Баярлалаа та. За гэлала. Гэнтийн сайхан бүлгийг эрхэмлэн мэлаасан ах эгч нарт нь амьдрал нас жаргал ивээл ерөөл энэ ертөнц хорвоогийн дэлгэр дэгш дүүрэн бүхнийг дээдлэн өрөөн хүсье. Эдгэрэн энх амгалан төрлөрөн төвшин амгалан дүүрэн баяртай төвшин сайхан дэгш дүүрэн дэлгэр сайхан шинэлээрэй.